Здравствуйте, уважаемые телезрители. Сайн байна уу, эрхэм үзэгчтэй. Манай цаг агаарын байдлаас үзэхэд өвөл ухрахгүй юм шиг байна. Гэсэн хэдий ч аль хэдийн хуанлийн дагуу хавар болсон. Тиймээс бид дараагийн цэцэрлэгжүүлэлтийн улирлыг эхлүүлж байна. TVCOM сувгийн 29 дэх улирал болж байгаа. Мөн энэ жил манай үзэгчдийн тоо мэдэгдэхгүйц нэмэгдсэн. Нэвтрүүлэг маань зөвхөн бүрээтүүдийгүй мөн зэрэгэлдээ орших өвөр байгалийн хязгаар болон эрхүү мууч байгаль нуурын бүх бүс нутагт за тэгээд хамгийн гол нь хөрш Монгол улсад анхудаа засагдж байгаа. Яагаад Монгол гэвэл Монголын хойд бүс нутаг бас бурятын өмнөд хэсэгт хөрс цаг уугарын нөхцөл байдал адилхан байдаг. Манай зөвлөмжүүд хөршүүдэд маань ургацыг нэмэгдүүлж бүтээгдэхүүний чанарыг сайжруулж хашаандаа тарж ургуулсан бүтээгдэхүүнээр гэр бүлээ хангахад нэмэр болно гэдэгт найдаж байна. Нэвтрүүлэг мал уламжлалт ёсоор баасан бям бням гарагт гарч даваа гарагт давтагдана. Мөн бид нэвтрүүлгээ 10 дугаар сарын дунд хүртэл гаргахаар төлөвлөж байна. За тэгээд тус нэвтрүүлгийнхээ сүүлийн жилүүдийн түнш ивент тэтгэгчдэд талархлаа илэрхийлмээр байна. Мэдээж гол түнш ивент тэтгэгч маань Сюд Ла Дума гэрт хэрэгтэй бүх зүйл дэлгүүрийн сүлжээ юм. За бас манай бүгд найрамдах улсад алдартай садан болон яанта дэлгүүрүүд 10 дугаар сарын дунд хүртэл нэвтрүүлэг цацагдахад тусалж байгаад өөрийн ба та бүхний өмнөөс дахин баярлаа гэж хэлмээр байна. Манай хөтөлбөрийн гол зорилго цэрцэрлэгчд ногоочдыг талбай хашаандаа жимс жимсхэн хүнсний ногоо, гол чимглэлийн ургамал, төмс зэргийг тариадах орчин үеийн арга технологиг зааж өгөх. Үүний тулд бид өмнөд жилүүдтэй адилхан зөвхөн өөрсдийн туршлагаас гадна бүс нутгийнхаа тэргүүлэгч цэцэрлэгчд ногоочдын туршлагыг харуулахыг хичээнэ. 2023 оны улирлын нээлтийг зарлая. Ингээд цэцэрлэгжүүлэлтийн улирлыг эхлүүлье. Ну, традиционно наш садово-огородный сезон можно разделить на два периода. Манай цэцэрлэгжүүлэлтийн улирлыг уламжлалт ёсоор хоёр үед хувааж болно. Өрөөний үе буюу суулгацсан үе гэж нэрлэдэг. Энэ бол янз бүрийн үр тарианы суулгац, тэр дундаа цэцгийн суулгацыг гэрте ургулах үе юм. Хоёр дахь үе бол талбайнх. Гэхдээ энэ үе таны хашааны газар болон цаг агаараас хамаардаг. Талбайн үе манай бүс нутагт, тэр дундаа Монгол улсад 4-р сарын 15 эсвэл 4-р сарын 25-наас эхэлж магадгүй. Энэ талбайн үе эхлэхэд цаг агаар маш чухал нөлөө үзүүлдэг. Бид ямар ч байсан сайн чанартай суулгац ургулах хэрэгтэй. Энэ нь хүнсний ногоо, тэр дундаа цэцэг, гол чимглийн бүх төрлийн сайн ургацыг хураах үндэс болдог. Үүнийг бид одоо хийх ёстой. Халаалтай хүлэмжтэй хүмүүсийн хувьд та нар аль хэдийн ийм ажил хийж урамлаа арчлаж байгаа байх. Одоо цагт энэ бол чинжүү, хаш, улаан лолийн суулгац. Хэрэг та халаалтай хүлэмжтэй бол таны суулгацын тариалан нэлээд том болсон байх. Энэ жил 10,000 хуваар хэвлэгдсэн ээлжид хуанлыг хэвлүүлж зарим сортын нэрсийг огнооны дагуу өөрчилсөн байгаа. Энэ хуанли Сюд Ла Дума гол түншийн тусламжтайгаар гарсан. Дахин баярлаа гэж хэлмээр байна. Худалдаанд гарсан байгаа интернетч байгаа та нар хэрэглэх боломжтой. Би хизээч хуанлигаа хин нэгэн тулгадаггүй. Энэ бол зүгээр л зөвлөмж юм. Энэ бол сарны хуанли биш. Шинжлэх ухааны судалгаа, шилдэг туршлага, бидний олон жилийн туршлага дээр үндэслэсэн шинжлэх ухаан практикийн хуанли юм. Би цэцэрлэгжүүлэлтийг 6 настайгаас сонирхдаг болсон гэдэг. Тэгэхээр энэ хуанли маань цэцэрлэгжүүлэлтийн үйл ажиллагааны удирдамж юм. Тэгээд энэ хуанлийн дагуу энэ үед танай халаалтай хүлэмжинд чинжүү, улаан лол, хаш суулгац ургаж байгаа. Одоо олон хүн халаалтгүй хүлэмжинд зориулсан суулгац тарьсан байгаа. Манай нутагт халаалтгүй хүлэмжинд перчина чинжүү гэж нэртэй хүлэмжинд бид 5-р сарын 10-аас 15-ны хооронд чинжүү суулгадаг. За нэг ийм харагдаж байна. Энд яагаад өөр өөр ургамал байгааг онцлие. Энд чинжүүгийн сортууд гол гибрид сорт, мегатон, жишээлбэл алтан мегатон, улаан, улбар шар, бух зэрэг. Би өөр өөр сорт ихэвчлэн өөр өөр өнгөн дуртай. Энэ нь шар том жимстэй чинжүү байх ёстой. Улбар шар улаан байж болно. Ингэснээр дараа нь нэг хоол хийхэд үсгэлэнтэй харагддаг. Энэ чинжүү шууд гарсан, нэмж тарих болсон. Таны харж байгаар ялгаатай. Өнөөдрийн байдлаар 4 жинхэнэ навч 2-7 дэлбэтэй ерөнхийдөө ийм чинжүүг шилжүүлэн суулгаж болно.
Чинжүү бол шилжүүлэн суулгахад тийм ч сайн төсөрөлдөггүй. Тиймээс та үүнийг шилэн аяганд болгоомжтой хийх хэрэгтэй. За, бидний хувьд шилжүүлэн суулгах арай эрт байна. Хүлэмжин зориулсан улаан лоол. Эдгээр нь гибрид, манайханд бүрэлдсгэн бүгж хувь зүгийн бал таалагддаг. Саяхан би Москвагаас дахин нэг шин сорт авчирсан. Сортын нэрийг нь одоохондоо хэлэхгүй, би шалгая. Ер нь маш махлаг байх шиг. Манай хүлэмж жижиг, өндөр биш болохоор эдгээр сорт гибридүүд нь бага хэмжээтэй юм. Хэрэг та өндөр хүлэмжтэй бол өндөр сорт болон гибрид тариараа голдуу улаан лоолын гибрид байдаг. 6-р сарын 1-ээс 5-ны хооронд үржүүлгийн газар тариалдаг болохоор би саяхан хаш тариалсан. Хит ургасан сулгацыг тариалах хэрэггүйг дахин хэлмээр байна. Бид хамгийн тохиромжтой хугацаанаас бараг сарын өмнө хуучин болсон сулгацаа тариалдаг. Энэ бол буруу, тариалтын бүтээмжийг бууруулдаг. Тиймээс бүх зүйлийг оновчтой хугацаанд хийх ёстой. Эдгээр тохиромжтой огноо миний хуваандд байгаа. Шинжлэх ухааны мэдлэг тулгуурласан гэдгийг давтан хэлье. Суулгацын арчилгаа одоогор үндсэндээ буцалгаж, халаагаагүй өрөөний температуртаа усаар услана. Суулгац хаана байрлана, тэндээ усаа байлгах ёстой. Энд туслах сав байна. За, хоол тэжээл хийх хэрэгтэй юу? Хэрэг таны хөрсний хольц үржил шимтэй бол тэжээл хийх шаардлагагүй. Суулгацыг хамгийн нарлаг цонхнуудад байрлуулна. Жишээ нь манай байшинд зүүн өмнөд ялангуяа баруун талын цонхнууд юм. Хойшоо харсан цонхонд гэрэлтүүлэг хэрэгтэй байдаг. Яагад гэвэл тийм цонхонд байрлуулсан суулгац хэтэрхий сунна. За, мөн хөрсний хольцын тухай. Би ийм төрлийн хөрсний бодлыг 3 дахь жилдээ ашиглаж байна. Том бодлоор нь авбал арай хэмд байдаг. Үүнийг дотооддоо үйлдвэрлэг Garden M гэж нэртэй. Надад зүгээр юм шиг санагддаг. Гэхдээ одоо өөр хөрсний хольц сонирхолж байгаа. Эдгээр хөрсний давуу тал юу вэ гэхлээр ариутгсан хогийн ургамал дургадаг. Өвчин үүсгэгч хортон шавж байхгүй. Тиймээс бага хэмжээний суулгац тариалах тохиолдолд шилжүүлэн суулгахаас өмнө эдгээр хөрсийг ашиглаж болно. Харин манай монгол хөршүүдийн хувьд органик бордоо ихтэй газар язмаг хэрэглэж болно. Гэхдээ дараа харьцуулалтаа байх ёстой. 3/2 цэцэрлэг ногоон талбайны хөрс 3/1 нь язмаг. Хэрвээ та илүү их язмаг хийвэл таны суулгац илүү дэл азотоос дэндүү сунах болно. Тиймээс энэ хольцыг хэд үржил шимтэй болгох хэрэггүй. Би давтан хэлье. Цэцэрлэг ногооны талбай хөрсний 3/2, өөрөөр хэлбэл энэ ялзмагийн 33%. Танд худалдаж авах санхүүгийн боломж байхгүй бол та өөрөө ч бас холимог хийж болно. Энэ үед миний хуанли дагуу ил задгаа талбай зориулсан улаан лоол тарих цаг. Энэ нь эрт ихэвчлэн дунд зэргийн эрт сортууд юм. Тэдний хамгийн махлаг нь алдарт кунали сорт юм. Бид талбайдаа Сибирийн гайхамшиг сортыг тариалдаг. Эмэгтэйчүүдийн аз жаргал, эдгээр сортуудын жагсаалтад энд байгаа. Лаазалсан сортуудыг бас тарьж болно. Эдгээр нь хүлэмжинд дургуулхад зохистой байдаг. Бид тариалахар шийдсэн байгаа. Би Галандын Гүрид Бенедог олон жил тариалаагүй. Дараа нь лаазалхад маш тохиромжтой болохоор би ийм жимстэй Бенедог дуртай. Тиймээс энэ гибрид сорт маш сайн сорт юм. Өөр олон гибрид бий. Тэгэхээр энэ бол таны сонголт. Бид задгаа талбайд улаан лоол тарсаар л байна. Хөрсний хольцонд нэг бол өөртөө хийж эсвэл бэлнийг авч болно. Ийм тавиурдаар ургуулж болно. Тавиурдаа тарж 2-3-7 хоногийн дараа шилжүүлэн суулгана. Санхууг химнсэн арга гэж хэлж болно. 2 литр жүүсний саваар тавиур хийж үрээ 4-5 см зайтай тариалаад дараа нь шилжүүлэн суулгана. Би дил задгаа талбайд зориултаа улаан лоол тариалж байна. Би нэгэн зэрэг бас хаш тариалсан. Би дүүнийг 6-р сарын ихээр үржүүлгийн газар тариалдаг. Эцэст нь энэ бямб ням гарагт манай алдарт экзибишн авраг луван тарих сүлийн өдрүүд байгаа. Уудны савлгааны он хугацааг анхаарахаа мартуузай. Хэрв савлсан он 20 он бол эрсдэлтэй. 2 жилээс илүү байвал ашиглах хэрэггүй. Гэхдээ энд 22 он байгаа болохоор дараа жилд ч үр дүн гарах ёстой.
Эдгээр нь үйлдвэрлэсэн үр. Энэ бол миний өөрийн ургуулсан үр. Би үрээ уутанд хийсэн байгаа. Энэ бол 20 оных. Өнгөрсөн жил гайхалтай гарч ирсэн. Гэхдээ энэ жил тэд ургах хурдаа алдах вэ гэж айж байна. Гэсэн хэдий ч би эдгээр үртэй холж тариалах болно. Экзибишн санг нь хаан тарих вэ? Дашмт хэлэхэд энд багцад 2.5 квадрат метр газар тариалах суулгац ургуулж болно. 1 квадрат метрийн талбайд 33 суулгац хэрэгтэй. Квадрат метрт 33 ширхэг. Гэхдээ энд 3 квадрат метр байж болно. Тэгэхээр 3 квадрат метр бол хангалттай. Хэрв 10 хил байхад 30 хил болно. Шүтэнцний хайрцаг ашиглан 5 см зайтай сунаа. Энэ бол маш энгийн. Минийх 6 ховилттой болж байна. Тэгээд үрээ тариалаад шүтэнцний хайрцагаараа дарж услаад тусгай таглаагаар таглана. Үйлдвэрийн таглаа энд байна. Хэдхэн хоногийн дараа дулаан газарт заримдаа 7 хоногийн дотор соёолно. Тариалсан үрийг хальсаар хучиж нартай цонхонд тавина. Одоо эрхэм үзэгчтэй нартай хамт манай байшингийн зооринд бууж хүнсний ногоо болон төмсийг хаврын уйлдралд хадгалах онцлогийн тухай яриагаа өргөжлүүлье. Прежде всего хочу напомнить, что хүнсний ногоо ба төмсийг хадгалах хугацаа 3 хувааж болно. Эдгээр нь намар, өвөл, хавар юм. Гадны хагарын температур өссөн болохоор манай зоринд ч мөн адил нэмэгдсэн. Өнөөдөр энд 10 хэм градус байна. Ийм температур хүнсний ногоо тэр дундаа төмс хадгалахад тохиромжгүй. За яа гэх вэ? Гаднах температур нэмдэхийн зэрэгцээ манай зоринд бас температур нэмэгдэж л байна. Байцанаасаа эхэлцгээе. Бидний өвөл иддэг байцаа. Тусгай гибридүүд байдаг. Харикейн, итан давтаж хилээ. Эдгээр нь 5 сарын хүртэл шинэ чанараа алддаггүй. Энэ бол таны сайн мэдэх краутманы гибрид юм. Хитэн байцааны толгой манад байсаар байна. Энд хуур агаартай болохоор байцаан тохиромжгүй. Мэдээжийн хэрэг эдгээр навчны гадна талд хаа нэгтээ харалсан ч арилахад дотроо зүгээр байгаа. Бид үүнийг хуурч салаад хийхэд ашигладаг. Краутманы гибридийг 3-р сарын 1 хүртэл хоолонд хэрэглэж болно. Заримдаа илүү удаан ч хадгалах боломжтой. Саяхан бид улаан байцааны сүүлчин толгой гэдэж дуусгасан. Үүнийг илүү их тарих хэрэгтэй бололтой. Энэ бол үнцэнтэй байцаа бөгөөд ийм сорт ба гибридүүдийг манайхан сайн мэддэг. Сонгон сарамсны талаар хэлмээр байна. Бүрэнхий сонгон. Манайд Strong Centrifugal гибрид байна. Энэ бол удаан хадгалагддаг, ерөнхийдөө салаадны үнцэнтэй кармен улаан сонгон. Үржил шимтэй, ил задгаа багцанд сивог сонгон тариалж ургуулдаг байгаа. Өнгөрсөн жил аз болж 8-р сард бороо ороогүй. Тиймээс сонгон маш сайн нөхцөлд ургасан. Урж нь манай ургацын бараг 1/3 нь муудаж, ялзарч хаягдсан байгаа. Дашамт хэлэхэд энэ жил зарим сонгон хатсан, жишээ нь энэ шиг. Энэ сонгоноор юу хийх вэ? Ямар ч тохиолдолд би дүүнийг хаяхгүй. Би ихэвчлэн сауны зууханд шатаадаг. Учир нь тэнд ямар нэгэн халдар үсгэгч байдаг. Ерөнхийдөө сонгон маань ургаагүй сайхан харагдаж байна. Экзибишн сонгон бол тусгай сэдв бид хамгийн том булцууг идэж дуусгасан. Тэгээ ч энэ сонгон үргэлж сайн хадгалагддаггүй. Тиймээс зөөлрсөн сонгоно ихэнд идсэн. Ердөө 10хан сонголт үлдсэн байна. Эдгээрийг хөрөгчний доод тавирд хийж болно. Тэнд сайн хадгалагдах ёстой. Гэхдээ би яг одоо үрийг хадгалахгүй тулд нэг их булцууг сонгож авна. Өнгөрсөн жил экзибишн сонгоны хувьд муу жил байлаа. Зун тиймч халуун байгаагүй. Тиймээс үрс боловсрч амжаагүй. Энэ нь шинжлэх ухааны хэллэгээр температурын нийлбэр нь үр боловсруулж гүйцэхэд хангалтгүй байсан. Экзибишн сонгон үдтэй хамт хатсан. За би үүнийг бичвэр технологи гэж нэрлэдэг. Олон хүмүүс намрын удиралт үдтэй нь хамт хадгалдаг. Бид 3-р жилдээ сонгон сармис тариалж байна. Хадгалалт сайтай. Гэхдээ мэдээж та үүнийг салаатанд хэрэглэхгүй. Голчлон татсан махан тохиромжтой байдаг. Энэ сонгон сармисыг тодорхой хэмжээгээр ургуулж болно. Гэхдээ үржил шимтэй, ил задгаа багц ба илүү хоол зай шаарддаг.
Тэгсэн тохиолдолд чийд нь хамаагүй том байна. Бид шнийд сонгон тарьдаг. Дөрөвдүгээр сарын ихээр хүлэмжинд тарьж болох бяцхан сонгон хараарай. Тэгээд дөрөвдүгээр сарын сүүлээр тэр соёолно. Энэ үед ботон сонгон байхгүй, тэгээд үнэхэр гашуун байдаг. Хоёр дахь тарайлтын хугацаа нь 5-р сарын ил задгай газарт багцад. Тэгээд тэнд дахин соёолно. Тэндээс шнийд сонгоны үрийн материалыг авна. Энэ сармис орон нутгийнх байх. Энэ бол хүнснийх ба үрийнх. Хүнснийхийг бид эцсээр л байна. Гэхдээ температурын өсөлтөөс болж баг зэрэг чийг алдаж эхэлдэг. Эдгээр нь ихэвчлэн хамгийн жижиг чийдэн юм. Цаашид хадгалахад яах вэ? Хөрөгчөнд хийж болно, хатааж болно. За үрийн сармис. Энд нэг хутгуур байна. Энд 4-р сарын сүүл, 5-р сарын ихэнх хүртэл байна. Сүүлийн жилүүдэд уур амьсгалын өөрчлөлтийн улмаас 5-р сарын 5 гэхэд ил задгай талбайд сармис тарьдаг. Сонгон маань сайхан харагдаж байна. Гэхдээ баг зэрэг зөөлөн болж эхэлсэн. Одоохондоо энд нь байлгана. Учир нь хэрэг та үүнийг дээш нь гаргавал нахиалж эхэлнэ. Тэгснээр та үрийн материалаа алдах болно. За тусдаа асуудал бол бидний үндэс үр тариа юм. Луван, манжин, улаан луван. Бид дэлсний нүхэнд луунгийн дээд давхаргыг аль хэдийн авсан байгаа. Харна уу? Маш сайн үндэс байна. Энэ үндэс нь илсэнд доод давхаргад байгаа. Тиймээс нахиалаагүй. Энд гадаргууд ойртож, илс давхарга нэмгэн болохоор баг зэрэг соёолсон ажиглагдаж байна. Тийм учраас танаа илсний давхарга зузаан байх хэрэгтэй. Бид энэ луун гихвчлэн 6-р сар хүртэл хэрэгэлдэг. Заримдаа дараагийн ургац сураалт хүртэл илсэнд хадгалах нь маш тохиромжтой ба үр дүнтэй байдаг. Гэхдээ илсийг үе үе сольж байх хэрэгтэй. 3 жилд нэг удаа өвчин үүсгэгчд бий болсон тохиолдолд үндэс ялзарч эхэлдэг байгаа. Манжин дунд зэргийн хэмжээтэй. Авраг манжин. За, энэ жишээ нь 150 грамм гэж бодъё. Салаатанд хэрэгэлдэг. Манжин луунгаас илүү сайн хадгалагддаг. Бид бас илсэнд хадгалдаг. Дашрамт хэлэхэд луунгийн онцлог нь хадгалахад үндсэнд нь глюкозид хуримтлагддаг. Эдгээр нь гашуун бодис боловч зарим хүмүүс энэ нь бүр хортой гэж үздэг. Тийм зүйл байхгүй. Бид луун хэрэгэлдэг, плов хийж хоол хүнсэндээ өргөн хэрэгэлдэг. Луун эрүүл хүнсний ногоо юм. Анхаараарай. Булсуун эдгээр нь хоёр өөр сорт гэдгийг харуулж байна. Энд хүнснийх байх. 20-р сорт холилдсан байх. Энэ сорт нь соёолоогүй. Доор 5-6 хэм дулаан боловч тэр үүнд хариу үйлдэл үзүүлээгүй, харин энэ сорт соёолч эхэлсэн. Хэрэв бид эдгээр булцуг орхивол тэд нахиалж тэжээллэг чанараа алдах болно. Ихэвчлэн 4-р сарын дунд үед би түмсийг гадаа нэмэх 2-3 градус газар байршуулдаг. Манайд 3.1 метрийн гүнд хонгил подвал байдаг. Тэнд түмс бараг 8-р сарыг дуустал хадгалагддаг. Температурыг бууруулах бас нэг арга байна. Зойронд агаар жулт хийх. Шөндөө нээж өдрийн цагаар дахин хаах. Хэрв энэ танд тохиромжтой бол энэ аргыг ашиглаж болно. Хамгийн чухал нь эдгээр аргууд бас сортосоо хамаардаг. Энэ Накра Наримска цардуултай сорт. Дээд талд нь булцуу олцсон. Энэ хар тугалахтай, цагаан нахиатай. Энэ нь үрийн түмсэнд маш муу. Хэрв бид дүүнийг соёолох юм бол соёон зөөлөн учраас бүү таслаарай. Зүгээр л өөр температуртай газар шилжүүлэн байрлуулаарай. Бид нар баанядаа хувц солих өрөөнд тавьдаг. Учир нь манай бүс нутагт хүйтэн жаваргүй нилээд богино байна. Тиймээс ийм нахаа байх ёсгүй. Хэрв ийм үйл явц эхэлсэн бол өөр газар хайж үрийн түмсөө шилжүүлэн байршлуулаарай. Битгий хөлдөөгөөрэй. Миний ярьж байсан 2-р арга бол зойрондоо хадгалах. Хүйтэн агаар оруулах. Бид энд гладиолус цэцэг хадгалдаг уламжлалтай. Гладиолус цэцэг ийм харагдаж байна. 2 өөр сорт байгаа. Цэцгийн булцуугаар ч ялгаж болно. Би ихэвчлэн үүнийг зүгээр л устгаад цэвэрлдэг. Энэ мэтэр. Доод талаас нь харахад чийдэн цэвэрхэн өвчин байхгүй байна. Дээшээ өрөөнд гаргаж булцуугаа шүүгээнд хийж тэндээ нахиалах болно. Хэрэг танд янз бүрийн сортууд байгаа бол
бичин тэмдэглээд ялгаж болно. Читэн том бол ганц хоёр нахаа би болно. Бид одоо сонгон тарихаар бэлтгэж байна. Тэгээд цэвөө худалдаж авах цаг боллоо. Би 5 төрлийн сорт авч бэлдсэн байгаа. Сивок сонгонг өрөөний нөхцөлд биш, яг энд зооронд хадгалах нь тохиромжтой. Өрөөний нөхцөлд нахиалж эхэлдэг. Алдарт аль хэдийн танигдсан төрөн сорт ийм хэмжээтэй болцоо энэ сайн ургадаг. Бүөрэнхий сайн сорт, соёолоогүй. Мэдээж дараа нь шалган хяналт хийх болно, зарим нь хаягдах байх. Мөн бид шар сортуудыг сонгож авна. Энд алинаг бас сайн туршигдсан байгаа. Гэхдээ булцуу нилээд урт хэлбэртэй. Ситон, шитон сорт бас бий. Бид үүнийг бас борлуулдаг. Бас алдартай штургатеризм байна. Эдгээр бүгд тариалахад тохиромжтой. Улаан сонгон гэвэл кармен, ред барн сортууд эдгээр сонгон баг зэргээр ихэвчлэн салатны зориулалтаар тариалах хэрэгтэй. Би тусад нь цагаан сонгоны сортын тухай хэлмээр байна. Гэхдээ яагаад юм бид сайн ургац аваагүй? Энэ бол үндсэндээ техник сонгон. Хальсан сонгонд их наалддаг, авахд маш хэцүү байдаг. Үүний шин чанар нь арай өөр. Дахин боловсруулахад зориулалтай. Би туршиж цагаан сонгон уруулмар байгаа. Тийм болохоор энд байлгадаг. Бид түнш дэлгүүрүүдээсээ худалдаж авдаг. 5-р сарын ихэнх хүртэл энд байлган шилжин сонголт хийж тарьдаг. За үүний тухай дараа ярья. Тиймээс эрхэм үзэгчтэй байшин доорх зойрон хонглоо шалгаж үзээрэй гэж зөвлөе. Бас одоогийн температур ямар байгааг шалгаарай. Мөн таны зарим ургац муутсан байх магадaltaй. Жишээ нь энэ бол цукини хулуу бас баг зэрэг муудаж байна да. Зарим муутсан сонгон төмс байж болно гэх мэд. Энэ бүхэн хуурай агаараас хатсан. Та муутсан ургацаа гудамжинд жалганд хаялгүй зүгээр цаасанд ороогоод тусгаад орхонд шатаагаарай. Энэ бүх үйлдэл маань гэр бүлээ сайн чанартай хүмсийн ногоогоор ханган тэжээхэд маш чухал юм. Эрхэм үзэгчтэй, 7 хоногийн дараа дахин уулзцгаая. Амжилт хүсье.